Сэтгэл хөдлөлөөрөө авчаад тэг хаана яаж өмсөхөө мэдэхгүй юм байна. Би яг сая тэглээ. Энэ хараа, үнэхээр гоё материал нь надад бүр үнэхээр таалагдсан байхгүй юу. Тэгээ угаас би нэг жоохон сохирхуу юмтай болъё гэж боддог байсан юм. Тэгээ заханаас аягүй таалагддаг. Нэг юм байна. Тэр нь юм годойсон. Би чи юм тарган хүн шүү дээ гэж бокс гуйтай. Тэгээ тэгэнгүүт юм годгор юм баг угаас туранхай ах даргалахаас өмнө ч өмсөж байгаагүй байхгүй юу. Тэгээ би одоо дахиад ийм тарган дээр өмснө гэхээр ичээд байгаа. Гэтэ авцсан. Өмсөж үзье. Ийм хямдарсан байлуу яалаа энэ чинь хэд болцсон юм, 3200 байна гэхээр нэг 70 мянга 80 70 мал хавьцаа болцсон байсан гэсэн үг хямдраад тэгээ авцсан байхгүй юу. Энэ хараа. Ийм. Тэгээ би яана? Энийг тэг хаана өмснө? Би яг гадуур ингэ өмсөд явж чадахгүй байхаа. Яа. Тэгээд ингээ гэртээ өмсөж өмсөх юм биш. Эс гадуур өмсөх юм чинь ингээ нэг бичлэг хийч. Тэгээд дотроо ингэж болдог. Энэ ингээ тараа. Гэтэ энэ өстө тийм юм билээ. Энэ яг нөгөө нэг аймар гоё бэлхүүс мэлхүүстэй охидууд л ингэхгүй бол наад мад бол жоохон зөвхөн л. Ийм шулуунаар. Энэ. Зэн ийм юм авсан. Хаана өмсөхөө мэдэхгүй байна. Гэхдээ гоё..